Сайн байна уу манайхаан. Ингэж мэндлээгүй удсан байна. Тэгээд одоо би цонхныхоо үүрэнд юм дээр тэгээд өөрийнхөө бичлэг бас өөр өөр бичлэг үзэж гин. Тэгээд гадаа аймар дулаахан байна. Харуулах уу? Ийм байна. Тэгээд дөрөв найзууд орж ирээд гээд цонхоо онгойлгоод яасан масан гэсэн. Тэгээд ийм байна. Тэгээд сая руу харсан байх. Тэгээд би гэрээ танилцуулахаа мартчихаж, гэрээ танилцуулах манилцуулах гэдгээ мартчихаж хийн мин гээд довдлоод байсан чинь одоо би та нарт нэг бичлэг ярьж өгье за юу. За, эхний өрөө бол аав ээжийн өрөө гээд ингээд энэ манай ээжийн өвөө гээд тэгээд энд ингээ юм байна, ингээд байна. Тэгээд ингэж юм ингээ энэ сүүдэр шүү, манайхаан сүүдэр. Тэгээ ингээд аав ээжийнх гэжтэй бид хоёрынх. Одоо зочны өрөөгөө танилцуулъя. Ингээд энэ шир юм удаж байгаа маа. Гээд манай зочны өрөө нэ гээд энэ шалан зөөлхөн шүү дээ. Нээж. За гээд энд л аймар гоё. За, эзэн намайг сандал өмсөж. Би ингээд юутай байхгүй. Миний сандал. Миний өмссөн байгаа сандал. Хэд удаа хэлдэг юм бэ те. Тэгээд ийм ингэж юм байна. Юу. Тэгээ би жоох өлсөөд байна. Жоох үз. Эндээс чи хоёчлоо гэж бодоод. Талах шүү guys. Зөндөө бичлэгээ төгсгөө өөрийнх нь царайг харуулаад. За манайхаан баяртай. Дараагийн бичлэг хүртэл хүлээж аваарай за юу. Өөр бичлэг үзэж болохгүй шүү. Миний бичлэгийг үзэж лайк, subscribe дараад өгөөрэй. Илүү дэмжиж авсаар өдөр болгон юу бичлэг оруулъя шүү за юу. Намайг дэмждэг хүмүүс сайн хараарай. Сайн үзээрэй. Тэгээ би 3 минутаар тавьсан болохоор ингээд бичлэгээ төгсгөөл баяртай баяртай хэлдэг. За манайхаан баяртай, би та нартай хайртай шүү.